Шүтгэрэл биш бол зохиолын бүтэн хувилбар, M+ болон мон ном, e-sign зэрэг аппликейшнд нийтлэгдлээ. Шүтгэрэл биш бол дууруулсан Б оргил болд. Удалгүй гинт нүдэн нэгэд эмгэн рүү харж, дараа нь ган төмөр лүү харав. Ган төмөр харцнаас нь ойлгосон бололтой толгоогон аж хүүхэн сэгсэрнэ. Эмгэн яв хүмүн олчих бо хэрж явна уу гэхэд ган төмөр төрүүлэн ам нээж, тэмээм ирж яваа юм байна, та санаа зовтолгүй гэхэд туяа хажуунаас нь дэмчин, тийм шүү эмээ, битгий санаа зовоо. За ашгүй минь гэж, ашгүй минь бүр ойрдоо шүн арай болтол алга болоод санаа чилийгээ давгаа юм гэхэд нь туяа үргэлжлүүлэн, эмээ таны би гайгүй юу, элдв зовор байна уу? Эмээ зүгээрээ, залуугийн би чанга байсан хүнтэй ойрдоо л жаахан ядраа дуугаал юм гэхэд ган төмөр, за за эмээ бэтгэд ч хөдлөе дөө. Юу гэсэн үгүй хүүхдүүд, ханаад явъя гээгүй хэлв. Зүгээр эм, сая төвсөрн газраас дуудлага ирж байна гэж сансрын шууд төлгөнөр холбогддог станцтай төстөө харагдах хутсан гаргаж харуулаа та. Яралтай төв орохгүй бол болохгүй нь. Баярлаа хэмээгээд хамт яв хоёр лөө гарч, аль бас цаа явъя гэхдэн эрдэн төрүүнээс хойш гайхаж суулснаа. Юу ийм хурдан уу, хонохгүй байсан юм уу гэхэд туяа эрднийг чимхэж орхив. Гадаа машинд бадрах хэдийн унтахаар тухалчхад хэвдэд байлаа. Ширүүн орж буй бороон дуслууд машины цонх шилийг тасралтгүй нүдлэн. Уй уйхан гэрэл мэлсхийн гэлбэж, төдөлгүй хойноос нь тэнгэр нүргэлэн дугарх нь эгээл араатан амтан өөрийг нь унтуулахгүй гэхдээ ари хэрж дуугарах мэт санагдаж, үлгэрийн мэт захгүй бодлууд толгойд нь хөвөрж эхэлжээ. Эрээр амантан, зүнч намайг яагаад хорд насны нүглийн цайруулах хэрэгтэй гэсэн бол тохилгийсэн болоод тэгдэг байна гэж дуулдах төдий хэлээд нүдэн нээлээ. Энэ үед дахин гэрэл мэсгэж цаглаган цаглахад машины цонхны цана сүтээсэн урд усны хүн үзэгдэхэд бадрал цочин орилж арыг шүвсрээд босоод ирв. Машины бариулаас татаж онголох гэхийг нь бадрах харж хада сандран арыг шхаалга налж суусна. Номш гэж тантаа цочих юм гэснэн гүнзгий амсхаа авч хоёр гаран урдан хавсарч зээ тэмдэг үүсгэж суух үед биеиг нь бүрхсэн энерги гарч ирв. Энэ үед торхийн машины хаалга онгойж байв. Тэр дэрүүд бадрах шууд урагш хөдөлж холооноос нь базаа тавхад, ёо бадрах гэж бүдгхэн сөнгөтөн хэлэхэд гайхан машины гэрлийг асааж харвал туяаг багал зуртчихсан байхан тэр. Бадрах сандарч тэр дэрүүд гаран тавьж хойш суучихав. Туяа хоолоогоо базлан ханиалгаж, аймар юм би бадраха гэхэд бадраха уучлаарай буруу харж гэж балаа юм бодоод гээд доош хараад суучхав. Туяаг дотогш орж суухад мөн ган төмөр эрдэн хоёр гэрээс гарч ирж харагдав. Бадрах гайхан, юу болсон бэ, ягд гараад ирцгээв? Харин хөөрхөн эмгэний гэрэнхэн нь биднийг хонох юм бол ирэхгүй гэхэд дөнгөж машин цуусан хоёр нойдн цуван хойш дамжуулан өгөөд ган төмөр туяа руу харахад, туяа эмгэний нөхөр охин хоёр нөөд болчихсон юм байна, эмгэн мэдчихвэж эсвэл өгөөчөөч магадгүй гэхдээ юу гэж, гэхдээ тэр өвгөн охин хоёр өхөлийн үрээрэл өөд болцсон юм байна. Гэм нүглээсээ болоод отоо хүртэл сүнс нь төрөл авч чадахгүй энд завсрын ертөнцид гацчихж тэгэд бэлгийн харцаатай байж л дээ. Эмгэн бодвол мдэггүй л бах. Ган төмөр, өөх гахалта хачин хачин юмч болно шүү. Үүлийн үр эзнээ таньдаа гэж. Тэгэд яах вэ? Бүгдэр санал хураач шийдэх үү гэхэд төрүүнээс хойш яриаг нь сайн ойлгохгүй байгаа бадрах, юу вэ яачихсан юм, надад тайлбарлал та. Яхав дэ эмгэн гэртээ ганцаараа байдаг юм байна. Өвгөн охин хоёртой амьдардаг байсан ч тэр хоёр нөөд болчихож
Гэхдээ эмгэн дээр тэр хоёр шөнө болгон ирээд үүр цахаар явдаг гин. Гэхдээ Бадраха тэгвэл эмгэн даюултай штэ. Хараад байхад зүгээр хорогдсон ч биш бололтой та. Гэж туяар ухарч хаад ган төмөр өд харж эмгэн тэгвэл чил хэтрэхгүй өд болно. Гэхдээ ган төмөрч толгойд охин. Харин тийм ээ. Гэхдээ тэднийг хөөж явуулсан ч эмгэнт бүрж хэцүү болж мэдэх юм шүү дээ. Ганц настай хөгшин мал харуулж хөдөөхээр ганцаар байна гэдэг хэцүү. Өвгөн охин хоёр нь дэрэгдэн ухаа гэх бодлоор л ингэж сууж байгаа байлгүй дээ. Бас нөхөр охин хоёр нь өөд болсон гэдгийг хэн хэлэх юм? Гэхдээ бүгд дууган хураацгаава. Барон чимээ мөн үй үй гүнзгий амсгаа авах чимээнээс өр дуугүй хэсэг удасны эцэст ган төмөр машин ангасаач уулын ингэрт хоёр гэрээр буусан ганц хөгшний гаднаас хөдөлжээ. Залуу сийн бүтэн нэг хоног ээлжлэн нүдний хорон гаргаж солигдсон чолоо барьсаар зүүн хаалганы ойролцоо эрдсгэж цааша машин явах аргагүй болсон тул явган явхаар болцгоо. Хоёр хоног тасралтгүй орсон бороо одоо арай зөөлөн шивэрж эхэлжээ. Цав нэмэрсэн дөрв гууч ялга хадасг ихтэй уулууд өгсөж явлаа. Эрдэн хаалга яг энэ уулын оройд байгаа юу гэхэд Бадраха тийм ээ гэхдээ яг ч оройд нь ч биш л дээ. Энэ уулын оройн бусад уулынхтай адилгүй. Галтуултай төстөөч дүүрэн мододтой гүнзгий тогоо байдаг юм. Яролд нь моддоор үүдэн хаагдсан агуу байгаа. Гайхалтай. Тэгвэл тэрийг чинь хурдан очиж харах юмсан. Гэж гэгэлсэн өнгөр хэлэхэд ган төмөрөө. Яах гэж энэ дэрэснээ санаарай. Бид нар айл алд гараагүй шүү. Уулын оройд гарсан хон илүү болгоомжтойгоор хөдөлцөх нь. Ойлгосон биз? Хэмээгээд туяар ухарахад өнөөхөн толгойд өгч нүдэн анин хоёр гаран урдаан барьж зи тэмдэг үзүүлэн хэсэг зогссав. Бусд нь юу гэхийг нь хүлээх цаур эргэн торн болгоомжтойгоор ажиглацгаана. Туяа нүдэн нээж ойрхон аюултай бит мэдэгдэхгүй байна. Гэхдээ уулын дотроос хачин мэдрэгдэт вэ? Эргэлзмээр зүйл. Гэхдээ ган төмөр ойлголоо. Тэгвэл одооноос болгоомжтой бас түргэн урагшилцгаан шүү. Гэхдээ туяа чи өмнө нь энэ хаалганы зүгээс дарамт мэдрээд өгнө гэсэн. Тийм ээ. Гэхдээ одоо тэр мэдрэмж алга болчихсон. За. Тэгвэл одоо хөдөлцөхөө. Гэж тушаахад бүгд толгойд өгөж зэрэг уулууд түргэн хөдөлцөхөө. Хэдэн хормын дараа тэд уулын оройд гарч ирцгээж юм. Доош харвал гүн тогоо байх ба. Бетүү ногоо мододоос бүрдсэн нь үнэхээр үдсэглэнтэй харагддаг аж. Бадрах доош өндөр хэсгээс дөрүүлэн үсэрч буухтан хөлн дээр нэвгүй боожгсэнд өвдөлтөнтөн тэсэлгүй орилчхов. Гэшүүд бүгд эргэн түүн дээр ирцгээж туяа Бадрахын хөлийг барьж үзээд ганцхан хүчтэй хөдөлгөөд өвдөлтгүй болгож орхиход. Болгоомжтой байл та. Чи бидний энэ тухайг муухай дуугаар нь зарлжглаа. Гэхэд Бадрах дурамжхан харж уучлаарай. Гэва. Багийн ахлагч болох ган төмөр одоо маргалдах цаг биш. Нэг нь тэмцэл болсон болохоор юутайч бэлтгэлтэй байцхан шүү. Алив, төргөн доош бууцгаая. Гэхэд туяа ган төмрийг гараараа татаж чангава. Яасан бэ? Гээд эргээд харахад нь юутэнтэй хар цовтой яра тэднээс холгүйхэн зогсож байгаа харагдах нь тэр. Бүгд харсан даруйд тулааны бэлэн байдалд орж зогсоцголоо. Ган төмөр юун хүм бэ? Чөтгөр шиг харагдахгүй л байх юм. Гэхэд туяа та яаж мэдчихв юм? Хин чөтгөрөөс ч илүү аимшигтай санагдаад байна. Гэж чижирсэн хоолоогоор хэлээд аргиш нэг алхам ухарч зогсоход ган төмөр шийтэмгийгээр бэтхий шалчханад байна. Гэж чанга дуугаар хэлээд хин чөлөө гэсэн холбооны эсрэг зогсож байгаа бол дайсан гэсэн үг. Гэж орилсаар хоёр гарын дэлг гэхэд гарныхан дээр хөгцөн хөрөнгөний энергийн бөмбөлөг үүсч тэр тэрүүд урагш тэр этгээдийн зүг хар хурдаар гүйж эхлэв. Нөгөө хөрмөн зогсоож амжилгүй хоцорч аргагүй эрхэмд түүний хоноос даган хөөж эхэлжээ.
хамаг хурдаран үсэрч дайрж байгаа хэдий ч ер ойртохгүй байгаа мэт санагдаж, Бадрах нүдэнд гүйлгэн доош харвал анх үсэрснээс хойш газарт ер буугаагүй ба одоо хүртэл агаард явж байгаач. Бадрах ихэнтэн гайхаж баламгдсан ч шүтгэрл биш бол цохиолын бүтэн хувилбар, M+ болон Мон ном, Исэн зэрэг аппликейшнд нийтлэгдлээ.